Үндэсний цэцэрлэг түрээлэн дээр ирсэн байна. Нүүдэлчин Монгол фестивалд одоо Хөвсгөл аймгаас цаануудаа, цаа бугнуудаа аваад ирсэн. Цаатан бүсгүйтэй уулзуулж байна. За, сайн явж ирв та. За, сайн явж ирлээ. Хичнээн цаа бугтаа ирсэн бэ. Хүмүүс бас үнгүй унж үзэж болж байгаа юм байна. Зураг татуулж болж байгаа юм байна. За, манайх 5 цаа бугтаа ирсэн байгаа. Чана машинд очиж ирсэн байгаа. Тэг хүн бол маш их ирж байна. Одоо 3 дахь өдрөө болж байгаа. Тэг эхний өдөр бол бүр эндээс 10 дахин их хүнтэй байсан. Цаан дээр зураг даруулахаас гадна урцаар урц хоёроо бол маш их хүн ирж байгаа. Бараг энэгээр өнгөрсөн болгон хүн болгон л орж ирж байна. Тэг орж ирээд ер нь цаадан хүмүүсийн гэрээг их сонирхож байна. Өв соёл нь лийн талаар нэлээ юм асууж байна. Одоо энэ болохоор яг бидний амьдардаг гэр байна. Одоо яг ингээл тайрд амьдардаг ийм л гэрт амьдардаг. Бирзэнтэй нэг дан бирзэн үүлчээ 100 ч нэг дан бирзэнтэй. Модны хувьд бол мод бол харьцангуй өөр өөр байдаг. Одоо 3-аас 5 метрийн урттай том жижиг ялгаатай байдаг. Тэгээд энэ хоёр ингээд манай ачмаг савнууд байна. Одоо Монгол гэр бол гэр бол одоо авдарны оронд орлуулдаг. Авдар гэж яддаг. Бидэрт болохоор авдар гэж аахгүй. Энэ одоо ачмаг баруу баруул гэдэг юм дээрсэн баруу гэдэг. Ийм зүйлүүд байж. Улаанбаатарт одоо яг орой энэ үйл ажиллагаа дуусангууд яг эндээ хонж гин үү? Ер нь хэр дулаахан байна Улаанбаатар? За, ерөм нь бол гайгүй байгаа. Тэг эндээ хоноглол байж байгаа. Одоо цаан бугтаа болохоор малаа хаяад ийш тийш явж болохгүй. Тэг эндээ л байж та. 22 нэг хүртэл байна. Дуустал нь байгаа. Тэгээд буцна.